Энэ жилийн Coke and Beat наадмын ялагч нь Elgar цамлахийн байсан. Elgar цамлахийн Asian Beat наадамд их орно төлөөлөн оролцох гэж байгаа. Амжилт төсөө үзэгчдийн өмнөөс. Тэгвэл Coke and Beat наадмын 2 дугаар байранд UFO хамтлаг орсон. UFO хамтлаг 2 дугаар байранд шалгарч клип хийх хэрэгийг авсан. Тэгвэл энэ клип бэлэн болсон байна. UFO хамтлагийн шинэ уран бүтээл хайсаар хүлээсээр.
fashion, you model, you designer, you coffee, you beauty, umbrella part, love and sex, history, car, success, you fashion show, you events, umbrella. Sitwilin anhni dugar khudaltan garlaa. Bidni shukurt tavtai mai. Come like a G6. Монголын рок попын чимэг болсон бүсгүүчүүдийн нэгнийхэн төрсэн өдөр сайхан болсон. Гурав хамлын дуучин хин гэж бодож байна та бүхэн. Мэдээж Ану. Ану 25 нас хүрсэн байгаа. Ингээд Ануугийн төрсэн өдрийн баяр дээр түүний дотны найзууд нь за тэр дундаа мэрэгжил нэгт нөхдөд хүрэлцэн ирж одоо төрсэн өдрийн баярын мэндийг хүргэсэн. Өнгөрсөн ч ихсэн бас үзэгчдийнхээ өмнөөс Ануу төрсэн өдрийн баярын мэндийг хүргэе. Хамгийн гол нь уран бүтээлийн амжилт хүсье, эрүүл инхий хүсье. Ингээд Ануугийн төрсэн өдөр дээр хин хин зочлосныг та бүхэн дараах бичлэгээс үзэх боломжтой. Ану 25 нас хүрлээ. Гурван охин амтлаг. Yo, wait, homie, check those three girls, man, ain't they hot? Never had a senorita.